Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл танилцуулж байна. Улсын маань нийслэл Улаанбаатар хотод 1.4 сая орчим иргэн 380 828 айл урх амьдарч байна. Эдгээр өрхүүдийн 58% нь гэр хорооллын бүсэд амьдардаг. Улаанбаатар хотын нийт газар нутгийн 58.2%-ийг гэр хорооллын бүс эзэлж байгаа бөгөөд төлөвлөлтгүйгээр тэлж нийт 9752 га болсон байна. Бүсчлээд аваад үзвэл 23.9%-ийг төвийн бүсийн гэр хороолол ба төвлөрсөн инженерийн дэд бүтцийн хангамжтай, 28.8%-ийг дундын бүсийн гэр хороолол ба хэсэгчилсэн инженерийн дэд бүтцийн хангамжтай, 47.3%-ийг захын бүсийн гэр хороолол ба бие даасан инженерийн дэд бүтцийн хангамжтай гэр хороолол эзэлж байна. Гэвч гэр хороололд амьдарч байгаа нийт иргэдийн дийлэнх нь эрүүл ахуйн шаардлага хангасан инженерийн дэд бүтэц хангалтгүй орчинд амьдарсаар л байна. Үүнээс үүдэн агаар хөрсний бохирдол эрс нэмэгдэж хотын хувьд аюултай түвшинд хүрээд байгаа юм а. Хотчлолтыг зөв төлөвлөж зохион байгуулахгүй бол энэ мэт олон сөрөг үр дагаврууд бий болсоор л байх болно. Тэгвэл нийслэл хотын дэд бүтцийг сайжруулж эдгээр асуудлыг цогцоор нь шийдэхийн тулд ямар ажлуудыг хийж хэрэгжүүлэх хэрэгтэй вэ? Энэ манай Улаанбаатар хотын гэр хорооллын бол дэд бүтэц гэдэг юм бол одоо үнэхээр хоцрогдож яваа. Агаараас болж л одоо энэ бараг 70 80% ч бараг агаарын бохирдолд хорддог юм, иймэрхүү шинжтэй байгаа бол хүн хүмүүс дор бүрнээ ойлгож. Орчин маш чухлаа. Тэгэхээр энэ орчиндөө бас нөлөөлөх үзэр энэ дэд хөтөлбөрүүдийг дэмжиж чадлынхаа хэрээр бас дэмжээрэй гэж хүсэж байна. Хөрсний бохирдол, утаа янз бүрийн юмнаас ер нь бол багасах байх гэж бодож байгаа учраас бас хотынхоо бүтээн байгуулалтад өөрийнхөө хувь нэмрийг оруулсан гэж үзэж байгаа юм. Гэр хорооллын бүсэд дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэх, өөрөөр хэлбэл далд бүтээн байгуулалтын ажлыг зохион байгуулах хэрэгцээ шаардлага нэн тэргүүнд тавигдаж байна. Эдгээр дэд бүтцийн асуудлыг шийдснээр дараах үр дүнг харж байна. Тэгэхээр энэ төслийн хүрээнд бол яг энэ суурь одоо инженерийн дэд бүтцийг бий болгоно. За мөн одоо бид нар гэр хорооллыг зохис байдлаар хөгжүүлэхийн тулд зайлшгүй одоо бидний хэрэгцээтэй асуудал бол одоо нийгмийн дэд бүтэц гэж бид нар ярьдаг сургууль, цэцэрлэг, дээрээс нь гэр хорооллын иргэдийг одоо орлогыг нэмэгдүүлэх хүрээнд за гэр хороололд анх удаа одоо цоо шинэ зүйл бий болж байгаа. Энэ бол одоо бизнес инкубатор одоо сургалтын төв байгаа. Тэгэхээр гэр хорооллын иргэдийг одоо ашиг орлогыг нэмэгдүүлэх, орлогыг нэмэгдүүлэх, ажил эрхлэлтийн, хөдөлмөр эрхлэлтийн одоо нэмэгдүүлэх үүднээс бид нар энэ бизнес инкубатор төвийг бол ашиглуулж байгаа. Тэгэхээр энэ дэд төвийн хүрээнд бид нар одоо Улаанбаатар хотод бол цаашдаа агаарын бохирдол, хөрсний бохирдлыг шийдвэрлэх гол асуудал бол орон сууцны одоо асуудлыг шийдвэрлэх байгаа. Тэгэхээр орон сууцыг барихын тулд зайлшгүй инженерийн дэд бүтцийг, нийгмийн дэд бүтцийг бий болгох ёстой. Тэгэхээр энэ хүрээндээ бол манай төслийн хүрээнд за эхний ээлжинд бол Баян хошуу дэд төв дээр 160 гаад бид нар одоо хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөг нь хийгээд инженерийн дэд бүтцийн ажлыг эхлүүлээд байна. За Сэлэв дэд төв дээр бид нар Сүхбаатар дүүргийн одоо 3 1 хороо, Чингэлтэй дүүргийн 2 хороон дээр нийтдээ 156 гаад бид нар хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөг нь хийж инженерийн дэд бүтцийг бий болгож байна. Төслийн маань үндсэн одоо ажиллагаа бол энэ жилдээ эхлээд ирэх жилд бол бид нар Сэлэв Баян хошуу дэд төвийнхаа одоо дэд бүтцийн болон нийгмийн дэд бүтцийн за цэцэрлэг, за мөн одоо бизнес инкубатор төвийг бол ашиглалтанд оруулна. Улаанбаатар хотыг нэг төвт хот гэж хэлж болно. Соёл урлагийн газар төрийн захиргааны байгууллагууд хотын төвдөө нэг дор төвлөрсөн байдаг. Иймээс хотыг задлаж төвлөрлийг сааруулахын тулд Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө 2030 оны хөгжлийн ерөнхий чиг хандлагын баримт бичигт Улаанбаатар хотыг нийт 8 дэд төвтэй байлгахаар тусгасан байдаг. Үүнээс 6 дэд төвийн бүтээн байгуулалтын ажлыг Азийн хөгжлийн банкны хөнгөлөлттэй зээлээр эхлүүлж байна. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийг олон шатлалт санхүүгийн зээлийн шугамар нийт 9 жилийн хугацаанд буюу 2014-өөс 2023 оны хооронд 3 үе шаттайгаар төлөвлөн хэрэгжүүлж байна. За энэ төсөл маань биет болон биет бус хоёр янзын хөрөнгө оруулалттайгаар хэрэгжинэ. Биет хөрөнгө оруулалт гэдэг маань тухайн дэд төвүүдэд дэд бүтцийн инженер шугам сүлжээний иж бүрэн цогцоор нь шийдсэн шугам сүлжээний ажлуудыг тавина. Энэ дээр цэвэр ус, бохир ус, дулааны шугам сүлжээ, цахилгаан, холбоо, авто зам гэх мэт хүн амьдрахад зайлшгүй шаардлагатай бүхий л одоо үйлчилгээг, хотын үйлчилгээг хүргэх энэ одоо гол суурь нөхцөлүүдийг бол тавьж байгаа. А хоёр дахь биет бус хөрөнгө оруулалт нь бол тухайн дэд төвүүдийг хөгжүүлэх хөгжлийн төлөвлөгөөг боловсруулж байгаа. Энэ хөгжлийн төлөвлөгөө боловсорсноор дэд бүтэц тавигдсаны дараагаар тухайн дэд төвүүдийг хотын бичил хот болгож хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг энэ хөгжлийн одоо ерөнхий чиг хандлага, үзэл баримтлал болох баримт бичиг бол боловсрогдож байгаа юм аа. Ингэснээрээ иргэд тухайн хөгжлийн үзэл баримтлалд нийцүүлж. өөрсдөө хоорондоо нэгдэж тухайн амьдарч байгаа газар нутгаа цаашид яаж хөгжүүлэх вэ? Яаж эдийн засгийн, соёлын, худалдааны, одоо бизнесийн идэвхтэй орчин болгох вэ гэдгийг бол иргэд өөрсдийн оролцоотойгоор хөгжүүлэх ийм боломжийг бол бүрдүүлж байгаа. Ингэснээрээ төр, хувийн хэвшил, иргэдийн өөрсдийн хөрөнгө оруулалттайгаар тухайн дэд төвүүд хотын нэг дэд төв болж хөгжих боломжтой болж байгаа юм. Төслийн эхний үе шатанд Баянхошуу, Сэлб дэд төвүүдийн хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөг батлуулж, газраа чөлөөлсөн иргэдийг төр суурьшуулах 50 айлын орон сууцны барилгыг хоёр дэд төвд барьж ашиглалтанд оруулсан байна. Мөн дэд төвүүдийн далд бүтээн байгуулалтын ажил буюу бохирын коллектор шугамын ажлыг дуусган улсын комисст хүлээлгэн өгөөд байна. Бусад төлөвлөсөн дэд бүтцийн ажлууд ч мөн хийгдэж байна. Төсөл амжилттай хэрэгжсэнээр гэр хорооллын бүсэд дэд бүтэц шийдэгдэж орон сууцжуулах ажил төсөл хөтөлбөрүүд хэрэгжих таатай нөхцөл бүрдэх юм. Үүнээс гадна иргэд таатай орчинд амьдрах боломжтой болж өрсөлдөх чадвар бүхий ажлын байртай оршин суугчдын оролцоог тэгш хангасан дэд төв бий болно. Мөн хотын агаар хөрсний бохирдлыг бууруулах, оршин суугчдыг байгалийн эрсдэлээс хамгаалах, хотын төвлөрлийг багасгах чухал ач холбогдолтой юм. Төслийг нийт 9 жилийн хугацаанд 3 үе шаттайгаар төлөвлөн хэрэгжүүлж байгаа бөгөөд төслийн эхний шатны явцад дараагийн шатны техник эдийн засгийн үндэслэлийг хийж дуусган эхний шатны ажлын 2 дугаар хагасаас дараагийн шатны ажлыг эхлүүлэхээр төлөвлөсөн байна. Үүний дагуу төслийн дараагийн шатны ажлыг эхлүүлэхээр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд, Азийн хөгжлийн банкны хот байгуулалтын мэргэжилтэн Арнауд Хекман нар 2 дугаар үе шатны бэлтгэл ажлын санамж бичигт гарын үсэг зурсан юм. Хамтын ажиллагааны хүрээнд төслийн 2 дугаар шатны үйл ажиллагаанд эхний шатны адилаар Азийн хөгжлийн банк хяналт тавин ажиллах юм. It was a very instructive site visit. So we saw both sub-center, Bayankhoshuu and Selbe, and we Баянхошуу Сэлб хоёр дэд төвөөр явж талбай дээр хийгдэж байгаа ажлуудтай танилцсан нь нэлээд үр дүнтэй байлаа. Баянхошуу дэд төвийн нийгмийн байгууламжууд, Баянхошуу Сэлб дэд төвүүдэд баригдаж байгаа үерийн далан, хамгаалтын суваг, усан сангуудын барилга угсралтын ажлууд, мөн дулааны станцын ажлын явцтай ч танилцлаа. Барилга угсралтын ажлуудын явц сайн байгааг харлаа. Гэхдээ мэдээж ажлын талбай дээр бэрхшээл шийдвэрлэх шаардлагатай асуудлууд байнга л гардаг. Төслийн баг тулгарч байгаа асуудлуудыг цаг тухайд нь шуурхай шийдвэрлэж, ажлуудаа хугацаанд нь дуусгахаар хичээн ажиллаж байгааг харж байна. Энэ жил барилга угсралт, газар чөлөөлөлт, байгаль орчны холбоотой олон шийдвэрлэх асуудлууд бэрхшээл тулгарсан ч гэсэн шуурхай шийдвэрлэн нэлээд олон ажлыг урагшлуулж чадлаа. Тэгэхээр бид ирэх жилдээ багтаан дуусгаж чадна гэдэгтээ найдаж байна. За энэ жил бол бид нар төслийнхөө ер нь бараг 50% бол хийж байгаа. Ирэх жил бол төсөл маань бүрэн дуусна. Ингэснээрээ бол Баян хошуу төвийн тавьцаа бол бүхэл бүтэн 5 хорооны иргэдийг бол дулаан, тэгээ цахилгаан, цэвэр бохир усны системд холбох бололцоотой төсөл хүргэж юм байна. За гэхдээ энэ зөвхөн энд байгаа хорооны өрхүүдийг зүгээр дулаанд холбох тухай асуудал биш юм аа. Энийг цоо шинээр төлөвлөж шинэ энд одоо энэ Улаанбаатар хотын баруун хэсэгт байгаа бүх иргэд хотын төв рүү авч явдаг үйлчилгээг авах ус ийм төлөвлөлт хийгдэх учраас энд болдоо өндөр давхрын орон сууц, тэгээд бизнесийн байгууллагууд, худалдааны төвүүд гэдэг ч юм уу, эсвэл сургууль соёл гээд олон төрлүүд байгуулагдах учиртай байна. Тэгж байж энэний үр ашиг үүснэ. Одоо маш их өндөр өртөгтэй хэдэн 10 сая долларын өртөгтэйгээр авчирсан дулаан шугамыг зүгээр нэг айлын дан байшинд холбоно гэвэл өөрөө эдийн засгийн үр ашиггүй. Тэгэхээр энд зайлшгүй дахин төлөвлөлт хийгдэх юм боломжтой болно. Аливаа улсын хот суурийн газрыг хөгжүүлэхэд нэн тэргүүний чухал асуудал бол инженерийн дэд бүтэц байдаг. Баянхошуу дэд төвд дулаан, цахилгаан, үерийн хамгаалалт зэрэг ажлууд дэс дараатайгаар хийгдэж байна. Барилга хот байгуулалтын сайд мөн ажлын явцтай биечлэн танилцжээ. Ер нь Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх чиглэлээр хийгдэж байгаа хамгийн том төсөл бол энэ төсөл байна. А Улаанбаатар хотыг бол нийтдээ нэг 6 дэд төвтэй болгоно. Тэрний хамгийн анхных нь өнөөдөр Баянхошуу дэд төв бол ингээ хийгдэж байгаа юм байна. Бид нар газар дээр нь танилцлаа. Эхний ээлжинд энд 240 хүүхдийн цэцэрлэг баригдаж байгаа юм байна. Бизнес инкубатор төв бол баригдаж байгаа юм байна. Энэ төслийн хүрээнд бол нийтдээ нэг 10,000 айлын орон сууц баригдахаар төлөвлөж байгаа. Үзэгч та бүхэнд нийслэл хотын гэр хорооллын бүсэд хийгдэх далд бүтээн байгуулалтын ажлын талаар танилцууллаа. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл хэрэгжснээр иргэдийн ая тухтай амьдрах таатай орчин бий болгох суурийг тавих юм. Тиймээс иргэд бид цэвэр, аюулгүй, зөв төлөвлөлттэй хотод аж төрөхийн тулд хөтөлбөр төсөлд идэвхтэй оролцож гэр хороололд шинэ дэд төв буюу хот доторх хотыг хөгжүүлэх бүрэн боломжтой юм.